За, өдрийн мэнд. Маш гоё давхцал болж байна. Дэвтрийн нэгэд харсан чинь шууд Отгон тэнгэр хайрхны текст гарч ирлээ. Тэгээд Отгон тэнгэр хайрхны Очиван бурхны талаар мэдээлэл гарч ирж байна. Хамгаалтын бурхан, за хамгаалтын сахиус гэд маш том утга агуулгатай. Тэгээд өчигдөрхөн би Отгон тэнгэр хайрхнаа Мансамиру цэцэгтэйгээ хамт ингэж зурсан. Тэгээд алтан товч цэцгээ бас зурсан. Тэгээд ингээ харсан чинь миний плажманаас тэр чигт алтан товч цэцэг. Тэгээд миний сүүлд цэцэг бол алтан товч цэцэг байдаг. Тэгээд Очирван хайрхны Отгон тэнгэр хайрхны Очирван бурхны тарныг нэг хамттан уншд юм уу? За, Ом базарваны хумпад, Ом дураганы сууха, Ом жила тэв сууха гэдэг ийм тарин байна. Тэгээд яагаад чи юм тарныг унших хэрэгтэй юм болов, стори хийх хэрэгтэй юм болов гэд хэлээ. Тэгээд маш гоё давхцалтай сайхан өдөр эхэлж байна. Тэгээд өнөөдрийнх нь ажил өлс ариун нүрэн тэнүүн сайхан байгээ. За, баярлалаа.